За сайн бацгаана. Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ энэ слайдыг хийж сурнаа. За. Шинэ слайд үсгээд эднэрийг ингээ устгачи. За, тэгээд shape-нээсээ гурвалжинд төрсөө сонгоно. Маус хоёроо дараад edit point руу орно. За энэ хүрээ гадналын хүрээ байхгүй дүүргэлт нь саарал өнгөтэй гэд ингээд өгчүн. За тэгэнгүүтээ бүрэнхий дүрсийг аваад Shift-ийг дараад хажуу тийш татна. За дахиад бүрэнхий дүрсийг аваад Shift-ийг дараад за нэг дүүргэлт байхгүй хүрээн тийм байна гэд. За тэгээ хүрээнийх нь хэмжээг нь хөчнө. Энэ шугамын үсгчээр одоо нөгөө юмнуудаа тэнцвүүлэхэд зүгээр байдаг. За ингээд хэцүү мэн тий. Group хийж байгаа. Keyboard-ноос Ctrl G дарчин. Эсвэл mouse хоёроо дараад group. За тэгээд format shape руу ороод rotate гэдгийг сонгоод энийг сонгоч. За ингэ болоо. За одоо энэ юу гэнэ? Юу гэнэ? Шонго басхан. Тэгэхээр энэ өөр дөрвөлжин дөрс учраас дөрвөлжингээр ингээл басгаж байна. Сүдэр юу байхгүй, хүрээ байхгүй. За тэгээ формат шип рүү ороод градиент өгөөд За энэ илүү градиентүүдийг ингээ устгачээ. Энийг сонгоод тэгээд энийг зарчин. За тэгэнгүүт юм одоо нөгөө тойрогч Тэгэхээр нэг юм бүрэнхий шом байгаа юм шиг ингээд харагдаж байгаа биз. Градиентээр ингээд шидэж өгчөж байна. За энэнд одоо сүдэр үгэ. Хүрээ байхгүй. За тэгээ бас л гардын тэр шидэж өгчүн. Сүдрээ. Ийм мөнгөөр байна. Дээрээсээ доошоо байна гэд. За өгчүн. Тэгээд дээрээсээ доороосоо дээшээ гардантай үсгэнэхээр энд цагаан өнгө байна. Энэ хэсэгт цагаан байна гэсэн үг шүү дээ. Энэ өнгө маань цагаан. Цав цагаан өнгө. За энэ нь болох дээр жоохон сааралтад эхлэн эндээс эхлээд. За энэ өнгө маань гэт. Ингээд цагаат өгч.
За сүүдэр учраас энэ шом маань дээр нь байгаа сүүдэрн цаана байна шүү дээ. Ингээ заагаад өгч. За одоо ингээ харахаар сүүдэр болчихж байгаа. Сайн. Ингээд хийгээд өгчүн. За энэнийг өнгөний өрчилж. А гадна тал нь болох дээрээ юугаар хийсэн учраас строкер хийсэн учраас энэ аутлайнераа өнгөний өрчлөд. За энэ бол хүрээ дотор юу байхгүй. Дүүргэл төр өгсөн учраас улаанаар өгчүн. За энэ хоёрыг гүрэлч. А Keyboard-ноос Ctrl G дарахаар шууд группэлчинэ. Эсвэл mouse хоёроо энэ хоёроо сонгоод mouse хоёроо дараад энүүгээр группэлчинэ. За аль аль нь бол. За ингэ хийчихэ. За эндээс text оруулаад ирье. Энэ бол дандаа textүүд text зураг хоёр хийцэн маа штэ. Insert-ээс энийгээ сонгоод текст оруулаад тэрнэ. Shape-ийг сонгоод за маус хоёроо сонгоод format shape рүү орж ийн. Эндээс зураг гэдгийг сонгоод файлаа сонгоод өгчүн. Тэгээд энийгээ дарах юм бол но химжээгээр орж ирнэ. Энүүгээр дарах юм бол жижигсээд ороод ирнэ. Тэгэд ингэ заагаад өгчүн. За. Тэгэд энэ текстийг бол хуулч. Энэ дээр одоо өөрийнхөө За эндээс өнгөө сонгоод өгчий. За энэ гурван текстийг shift-д хараад идэвчүүлээд тэгээд группэлч. За ингэ групп. За энийг улаанаас уусалттайгаар үгэй гэх юм бол format shape рүү орлоо. Уусалтных нь гадна талын өнгөө улаанаар сонгоод өгчүн. Тэгэхээр ингээд ийм баан болоод өчөж байгаа байхгүй юу? За тэгээд эднэрийг итгэвчүүлээд групплээд. За эднэрийг одоо бүгднийг итгэвчүүлээд Ctrl D буюу хуулаад тавьчихж байгаа шүү дээ. Keyboard-наас Ctrl D дарахаар хувилж байгаа энийг. За ингээд өгчүн. За дахиад муу ижил Ctrl D дараад Shift-ээ дараад жижигрүүлэхээр пропорцороо жижигэрдэг. За дахиад Ctrl T. Shift-ээ дараад. За, ингээд бэлтчихлээ. За одоо эднэрийн өнгийг өөрчлөх юм бол группийн задлаад
Тэгээд бүгднийхэн өнгийг өөрчлөө авчин. Сүйдэрний өнгө өөрчлөгдөхгүй учраас сүйдэрээ өөрчлөхгүй. За энэний гардентиг нь өөрчлөөд өнгийг өөрчилчин. За гардентиг нь хоёр талынхаа өнгийг өөр өгөөл. Тэгээд гардент нь хээр өсчин. За энэ шипер дөрөвц учраас ингээд энэ болох терэ лайнер ингээд. За ингээд өч. За энэ яг ижилхэн. Маус хоёроо дараад формат шип рүү ороод. Эндээс нь энэ өнгөө өгөөд. Гэв болоо. Энэ өнгөө өгсөн шүү дээ. Энэ одоо нөгөө хүрээгээр зурсан учраас энэгээр аутлайнараа өнгийг нь өөрчилнө. За энийг юм уу адил бүдэнгийнх нь группээс нь гаргаад тэгээ нэг нэгээр нь өнгийг сонгочихно. За энэ градиентийг өөрчлөх учраас формат шип рүү ороод. За энэ өнгө өгчээ. Хоёр талынх нь өнгийг нь өөрчлөвөл голынхаа саарлын хэвээрээ байлгачих болно шүү дээ. За энэ дүүргэлтээр өгсөн учраас дүүргэлтээр гадна талын хануулах терэ хүрээгээр өгсөн строкер өгсөн учраас ингээд. За ингээд болоо. За энийг keyboard-ноос control D. За ингэж өөрчлөлтүүдээ хийгээд эн чинь зөвхөн keyboard-ныхоо дөрөв сумаар наашин чашин хөдөлгөж байгаа байхгүй юу? За энэ одоо дөрөвдөхөө төр, гуравдөхөө төр, хоёрдөхөө төр. За ингэж болоо.